хайрхны ижи болсон өөрийнхөө омгийн цэнхэр мандалда холдон суух сайхан аширтдан хотдогнаас оргиж гарсан нуурми хахадын газараа томог шинэн бидэртнэ шанатын голын уусан шанзны айлгуу икшигдүү эрхийн цагаан нууранда тэмүүдэн мэрзэн цутганда ашиглалтдан хотдогнаас хайрж гарсан нуурми хахадын газараа томог шинэн бидэртнэ За би одоо Харанга аймгийн Тариат сумд 1950 оны хавар өвлжөөнд тэр одоо өр мөстэй өвлжөөнд төрсөн хүн л дээ. Тэгээд тэр цагаас бага залуу насаа одоо малын дэргэд аав ээждээ одоо өсөөд тэг ажил амьдралынхаа гарааг эхэлсэн тэр үеэс эхэлж энэ дөрвөн уулынхаа дунд нийслэлтдээ одоо 50 шахам жил одоо амьдарч байгаа хүндээ. За тэглээгээд би одоо багын өссөн нутаг төрсөн унсан газар одоо баян годогдож байдаг. Энэ юу гэхээр зэрэг миний төрсөн нутаг бол гайхалтай сайхан одоо хангаа. Энэ нутаг маань бол олон хөлийн хүн цугулсан аялал жуулчил, аянчин жуулчингаар одоо дүүрсэн ийм сайхан ялангуяа одоо манай тэрхийн цагаан нуур хорог хайрхан. За тэгэл тэр одоо Тариатын сайхан цэнхэр уусууд бол хүнээс итгэл татсан юм сайхан нутагт би төрсөн хүндээ. Би ч одоо тэгээ заримдаа зүүдлийн шахуу юм болно шүү дээ. Одоо тэгэл багтаа нөгөө хойно хариулж явсан хадчилуугаар тоглож явсан тэр юм чинь бодогдсон. Тэгэл одоо жилдээ нэг одоо нутагтаа л очихснаатай очиод одоо тэгээ тэрхийн цагаан нураад нэг тойроод тэгэл тэр одоо Тариатын ихэдээ өндөр хэрэгсүүр тэр мөстийнхөө үлжөөнд очиж тэндэл одоо нэг майхан бариад тэндээ 2-3 хоноод л ирнэ. За тэнд очихоор зэрэг л одоо нутгийн залуучууд тэгээ нутгийн өмсүүд бол одоо шавн шүү дээ очиод уулзсан. цагаан нуурна цалгаатай эгш тавн хүслийн өрөөдтэй тэрхийн одынхан сэтгэл хангадуу онгон аянд цайгаад дэжсээ тэрхийн одын үсгүй үцгсэнтэй аав маань захан одооны Хөвсгөл аймгийн Жаргалан сумын хүн юм ба. Тэгээ Жаргалан сумын одоо эдрийн голын урд биеэр цэцүүх, дунд цэцүүх, дээд цэцүүхийн амаар одоо нутгалдаг зундаа. За өвөл болохоор зэрэг бол голынхоо хойдолд гараад тосон хонгороор одоо өвлждөг ийм одоо ийм нутгийн хүн байсан байгаа. Манай аавын одоо нутаг судар бол аавын аав Аригчаа гэдэг хүн байсан.
Тэгээ тэр хүн бол одоо 5 хүүхэдтэй айл байж манай аав бол тэр айлын одоо 3 дахь нь манай аавын дээдлээ нэг ах нэг эгч байсан. Тэгээ тэрнээс доошоо бол нэг эмэгтэй дүү нэг эрэгтэй дүү юм одоо 5 хүүхэдтэй айл байсан. Тэгээ манай тэр аригчаа өвөө аав бол тариат руу хүрээ рүү орж ирж тэнд нутаглаж анхан одоо мод нэмжаа хийдэг нутаг усандаа бол одоо гол төлөвл одоо тийм хар бор ажил хийдэг тийм хүн байсан байгаа. Манай аав бол яг багасаа л тэр хүрээ хийдийн дугуйн хийдэд багасаа ажлууд хийдэг. Тэгээс үүдээ жасын мал энэ төр хариулдаг. Ийм байжгаад тэгэл сүүлдээ бол одоо манай хөгшөө ээжийн аав энэ төр одоо бас тэднийг өнчөөрөө сонсоод юм байна гэдэг энэ хүүхдүүдийг бас харж ойр танилцж бас одоо мал эдийнээс харилцаж ингэж байгаад л тэгэл манай ээжид нар нийлж амьдсан гэж ингэж ярьдгийг. Аав маань бол бас л одоо хар нэлхасаа өнчөрж ирсэн болж бас ядарч зовж явсан учраас бол уг хүн маань бол миний аав бол их тийм хүн тусархуу их нинжин сэтгэлтэй өөрийнхөө нэг зорьсон хийсэн юмд бол их одоо зоримог тэгээд их одоо тийм ажилсаг тийм л одоо хүн. Тэгээд одоо ер нь одоо та нарыг хүнд тусалж яв. Хүний тусыг битгий март гэдэг ийм юм сургадаг байсан. За ээжийн маань утга бол их зэрэг одоогийн Завхай аймаг тэр үед одоо сталаж хөрөнгө ашигнал одоо харьяалагдаж байсан. Завхай аймгийн их улсам одоогийнхаар бол их улсам зартажуулын голоор одоо утгаж ирсэн юм билээ. Одоо манай ээжийн аав бол олон талын авьяастай ийм хүн байсан билээ. Тэгээд одоо гартаа их дүүтэй мужаа хийдэг, дархан хийдэг, тэгээд аудитор сав суулгах хэрэн тэгээд гэрийн модоор бол хийхгүй орлохгүй юм байхгүй. Тэр үеийн одоо морин хуур хийдэг, морин хуураараа өөрөө одоо сайхан хуур дардаг. Тэгээд тэрүүгээр уртын дуудуулдаг, ерөөд билиг хэлдэг. Тэгээд нутаг усандаа бол одоо тэр балжиргаагаар дуулуулна гэж одоо найр наадан болохт л одоо урь залгадаж очдог. Тэгээд одоо хурдан морь уйдаг. Тэр одоо нутаг усандаа бол морь уйхаас гадна бас одоо морь мал одоо эмчилдэг, им дом барьдаг. Ийм л одоо нэг сайхан зон олон цугласан ийм сайхан одоо хөгшин байсан да. За миний ээж бол тийм их сайхан дөлгөөхөн их сайхан ажил хийн. Тэгэл одоо их цэвэрч. Тэгэл их хямгач, юмд бол хямгач одоо жишээ нь хоол хийлээ гэтэл одоо тэгэл тэр гэрийн үлийн гишүүдтэй тэр л одоо хүрсэн хэмжээнд нь сайхан одоо хийн. Тэгээ тэр хоолоо одоо хонуулаад л зарим айлч одоо маргааш нь халаагаад л ингээд иддэг тийм юмд их зээрлэн. Ер нь одоо багаас нь бол хоол идчихээ одоо зөв тохируулах. Тэгэл одоо би хараад одоо сайн авч явах энэ тал дээр л их одоо сургадаг. Өөрөө ч тийм үлгэр үзүүлдэг. Ер нь одоо би хараа нэг жаахан одоо чилээр ихэд бол ерөөсөө өв сургамал нутгийнхаа л одоо сайхан өв сургамлыг уудаг хүн амьтанд одоо хилдэг ийм хүн байсан. Тийм ч учраас бол миний ээж бол бас сайхан өндөр наслсан да. Амьдралын харах баттай хүмүүс үү? Тий. Ийм үс. За миний ээж бол ерөнхийдөө залуу цагтаа тэр аавтаа цугтарс нэгдлийн гишүүн болоод мал идэ хараад мал маллал ингээл явж байгаа л сүүлдээ бол намайг 10 жилийн сургуульд орж ирэхэд бол сумынхаа төв дээр оёдлын одоо цех тасаг байгуулад тэр оёдлын одоо цех тасагтаа бол оёдлчин хийжсэн. Тэгээд ховтос сунар гэрийн одоо хэрэглэл энэ хийдэг. Сайхан одоо юм оёдог тийм уран юм хүн байсан. За тэгээд дараах нь бол намайг оюутан болоод 1 жил болох үед сүүлийн одоо 19 дугаар ангид байх үед бол цагаан эдийн тасаг бас нэгдэж цагаан эдийн тасагт бол манай хийж ажиллаж байсан. Тэгээд цагаан эдийг бол их сайхан хийдэг. Тэгэл одоо арангач одоо их эдийн брэнд нутаг шүү дээ. Тэгээд тэр сайхан цагаан эдийг одоо хийдэг. Тийм л одоо байсан та. Тэгээд одоо миний аав бол ээж бол ер нь нутагтаа алдартай сайхан эдээ хийдэг юм хүн байсан. Тэгээд тэр хүний эдийг одоо би бас бага сагаас сурах гэж бас боддог л байсан. Одоо бяцлаг хүртэл шахахад ингэж
шахдаг юм байна. Ааруулыг ингэж ийдүүлээд ингэж арц нээдүүлээд ааруул ийдэг юм байна гэдгийг хүртэл харж л байсан байдаг. Тэгэхээр би нэг тийм л одоо ажилсаг гэр бүл төрсөн учраас бол тийм юм болгоныг л одоо хар бор ийм дэмгэхгүй хожим хойтын өдөр хэрэгтэй. Энэ ер нь одоо Монгол хүний хувьд бол юм болгоныг сурах хэрэгтэй гэсэн нэг ийм л хүн байсан юм шиг байгаа юм да. Би аав ээжээс одоо дөрүүлээ. Тий одоо миний би бол одоо хамгийн том ах маань бол одоо ломб гэж байдаг. За миний ах бол 1936 онд төрсөн. Тэгэл одоо тэр тариат суманда сургууль соёлыг 7 төгсөөл. Тэгээд энэ Улаанбаатарт арга устан одоо трактор компаниг хөөсдөг гэсэн тракторын жолооч болсон. Бас л нэг анхдагч хүн байгаа. Юу гэдэг зэрэг Атрын одоо анхны аян Монгол улсад бол 1959 онд болсон юм лээ. Тэгээ 1959 онд бол Арангаа аймгийн тариат суманд мал аж ахуйн машин станц гэж юм шинээр байгуулагдаад удаагүй байсан юм лээ. Шин төгссөн одоо залуу компанич тракторч манай ах маань очиж 59 оны номер одоо тариат сумын Хөшгийн тал гэдэг газарт бол анхны атрын шанг татсан, хангаа сумын одоо ардын зориг нэгдлийн атрын шанг татсан, өндөр улаан сумынхаа ингээд тэр тойрсон сумуудынхаа хамгийн анхны атрыг бол одоо хагалж байсан ийм хүн байгаа. Тэгээ одоо 4 хүүтэй ийм айл. За дараагийн хүн бол миний одоо игч амар жаргал гэж хүн байгаа. Энэ хүн бол 10 дугаар анги төгсөөл цэцэрлэгийн одоо техникумыг төгсөө тэгээд одоо цэцэрлэгийн багшаар одоо насан туршдаа ажилласан. Тэтгэврээ тогтоолгосон. Тэгээ одоо бол ардын боловсролын тэргүүний ажилтан бас л одоо 40-50 жил одоо цэцэрлэгийн багшаар ажилласан. Олон сайхан өр хүүхдүүдийг өмөөжүүлсэн юм хүн. Манай хөргөө ах бол Чулуунбат гэдэг тэр амраагчийн маань хань бол айлын ганц хүүхэд үнэлдэ. Тэгээд одоо энэ улсууд маань одоо айл олон орон болсноос хойш бол 8 сайхан хүүхэд төрүүлж нэг охин 7 хүүтэй өсөж торноод үржээд олон сайхан одоо айл гэрүүд болж өнөөдөр бол энэ айл бол бараг одоо 50-60-аад ийм одоо үр ачаад дагуулсан юм сайхан айл болжээ. За миний одоо хамгийн бага дүү бол сайн баяр гэж одоо залуу. За энэ хүн бол 10 дугаар анги төгсөөд тэгээд зөвлөлт толгой тулсад Явана хотод одоо нэхэмлэгийн технологийн нэхэмлэлийн механикийн одоо дээд сургуулийг төгссөн. Төгсж ирээд бол энэ Эрдэнэтийн хэвсний үйлдвэрт одоо олон жил механикаар ажиллаад тэнд одоо ажиллаж байсан. Ийм л одоо хүмүүсүүд байгаа юм да. Аав ээж хоёр маань 1935 онд одоо айл орон болоод тэгээд тэр үе хүртэл бол миний аав одоо өртөө улаа гэдэг юм. Тийм ажлыг одоо хийдэг байсан гэж байна. Тэгээд нэг шан хөлсөнд нь хідэн төлөгтэй болж нэг хідэн одоо төлөг хоньтой болсон. За ээжийн маань одоо айл болоод гарахт нь бол манай хөгшөө бол нэг хідэн гунжин үнэ тасдаж өгсөн юм лээ. Энэ хоёр маань 35 онд нийлээд тэгээ 1936 онд Арангаа аймгийн тариат сумын гэрэл зам нэгдэл гэдэг ийм анхны нэгдлийг байгуулсан байгаа. Тэгээ энэ чинь ингээд бодох дээр бас л одоо манай бас л нэг анхдагчийн нэг байгаа. За манай аавыг бол нэгдлийн ууган гишүүн гэдээ бас аймаг орон их алдаршуулдаг, хүндэлдэг, одоо аймгийн хүндэт самбарт тавьдаг. Тэгээд одоо бас тэр хүний нэгдэл нийгмээ байгуулж ирсэн тухай их хөөч өөрүүлдэг, сони хэвлэлд их тавигддаг тийм л байсан. Аав маань бол намайг одоо сургууль төгссөний хойчилоод болсон юм байна. Яг аавдаа бол тэр нэг их сургуулаа төгсөөд ямар ч байсан нэг ажил амьдрал хаагаараа эхэлсэн ийм үед бол
нэгэн болсон авдарыг харуулж чадсан. За миний ээжүүд бол их өндөр наслсан. Миний ээж бол одоо 90 гартлаа одоо насаж. Тэгээ би бол их азтай хүнэлтэй. Би одоо бас 10-аас л ээжийг одоо дэрэгдээ авч явж айл орон болсон ч гэсэн одоо ээж маань бол надтай хамт миний одоо хажуудад амьдарсаар байгаад л одоо ингээл одоо 60 гаруй жил одоо ээжийнхээ дэргэд байна гэдэг бол бас л хүнд бас л их сайхан одоо хувь заяа л гэж би боддог юм да. Манай харангаа тариатаар 10 жил дээр одоо чөлөөтөхийн дугуйлан одоо анх байгуулагдаад яг энэ цагт ороод бол манай буур аварга маань одоо нутагтаа очисон. Гэлэг жамцгоо одоо манай өсгөөг аав эднийх одоо тариатад нэгдлийн ерөнхий нэгтлэн бодогчоор ингээд очисон иймэрхүү цаг үе таарад. Тэгээд тэр буур аваргаараа одоо бас чөлөөтөхийн дугуйлан сексэд байгаа хүмүүсүүд маань хүүхдүүдэд маань одоо бүхийн жудаг бүхийн одоо Монгол бүхийн одоо жудаг тэгэл тэр Монгол бүхийн гараа дэвэ шава мих одоо ийм юмэг бас биднэрт бас зааж хэлдэг юм байсан. Энэ бол бас л одоо бахархууштай бас л хүний амьдралд одоо ховор тохиох юм зүйл дээ. Тэгээ Улаанбаатар хотод намайг одоо 1969 онд хотод орж ирээд 1 жил би бас айлаар одоо хөрөг ахын давж угаад тэгээд бас л гэж яхаа эдээчлэг мотой байсан байл удаа очиод одоо 100 дал одоо хөдөөний хүүхэд одоо гэртээ байдаг байсан хүн чинь аав ээжтэй л одоо юм ярьсал юм байгаа. Тэгээд одоо аав ээж хоёр бас л одоо хүүгээ одоо эрдэм номтой болгоо. Тэгэл одоо ирж сууршиж над дээр одоо байсан да намайг одоо хор олж ийн хотод байсан. Тэгтээ бол бас нас өндөр болцсон байсан. Манай аав бол 60 нэлээ холгалтсан юм байсан да. Найнаас настай байж 22-3 тал одоо эндээс боловсрол эзэмшээл мэргэжлэгээ явцааныг үүсгэл гарсан. За энэ бол хүний насны амьдрал тохиолдог их том хувь заяа. Энэ сайхан мэргэжлээ эзэмшсэн ийм л одоо цаг үе юм. За энэ сургуульд байхдаа одоо газрын сайхан залуучуудтай хамт суралцж, эдийн мэдлэг сурч, мэргэжлээ эзэмшиж, за тэгээ ногоо тарианд явах одоо ажил хөдөлмөр хийх хамтарч одоо үеийнхээс нөхөрлөх тэр залуу насны одоо хамгийн сайхан үед одоо энэ сургуулийн орчинд өнгөрсөн дөө. За манай сургууль маань энэ сайхан байранд ирээд бас нэлээд удаж байна л да. За одоо эдийн засгийн сургууль гэж байж байгаа одоо бизнесийн сургууль гэж юм нэртэй болоод ингэж байж ах шиг байна. Тэгээ энэ сургуульд одоо миний үе миний одоо эрдэмтэн багш нар энд дараагийнхаа үеийн шамдэрт хичээл намаа заагаад ингэж одоо байгаа. Би энд бас одоо ирж багш нартайгаа уулзах, тэнцвэрээ орж бас одоо залуу насаа дурсах, бас эдгээрээ суралцах ийм одоо дуртай байдаг. За сайн байна уу? За сайхан хаварч байна уу? Сайхан хаварч байна. Сайхан хаварч байна. За ажил сайн уу? За номыг өчч байна та. Энэ төрийн хийсэн. Одоо нэг аймаа гээд сургуулийн юмтайтай яаж байгаа ч та. Тэгээд яаж байгаа тий. Дурсамжууд их хэрж гэнэ үү? Энэ дээр ирсэн зав.
одоо төгсөх жилийнхээ урд жил тэр үед бол уртын дадлага гэж мэрэгжлийн хичээлээр 3 сар билүү 45 билүү 3 сар дадлага хийдэг байсан. Улаанбаатарын хэвсний үйлдвэр шинэхэн ашиглалтанд орсон 1971 онд Германы тусламжтайгаар техник эдийн засгийн тусламжтай анх ашиглалтанд орсон сайхан шинэ үйлдвэр байлаа. Тэнд олон сайхан залуучууд техник мэргэжлийн сургуулиас бэлтгэгдсэн олон сайхан инженерүүд бас одоо цугласан ийм сайхан шинэ үйлдвэр байсан. Тэгээд тэр жил би уртын дадлага тэр үйлдвэрт хийгээд тэр үйлдвэрт бол их сайхан хүмүүсүүдтэй танилцж тэр санхүүгийн албанд бол Бавуужов, Цэгмэд, Наран туяа, Жигмэд орж гээд мундаг одоо сайхан туршлагатай нэгтлэн бодогчдын дунд орж тэнд одоо нэлээд одоо хичээл зүтгэл гаргаж ажилласан юм шиг байна. За ингээд би бол тэнд одоо үндсэндээ бол бас миний аз байсан бах. Тэр сайхан шинэ үйлдвэрт бол ингээд томилогдож яамнаас томилолт аваад ингээд очиж байсан юм аа. Очоод тэндээ ажиллаад жилийн эцсээр баланс тайлангаа гаргаад ингээд байж итэл үндсэндээ одоо хавар 4 сар болж байгаа. 4 сар өнгөрч байгаа үед бол ноосны үйлдвэрийн нэгдэл гэж одоо тэр үед манай Монголын одоо аж үйлдвэрийн комбинат 2 хэсэг болоод нэг хэсэг нь бол арьс шир боловсруулах үйлдвэрүүд нь арьс ширний үйлдвэрийн нэгдэл, ноос боловсруулах үйлдвэрүүд нь одоо ноосны үйлдвэрийн нэгдэл гэсэн ийм 2 нэгдэл байгуулагдаад тус бүрдээ 20 гаруй одоо үйлдвэр аж ахуйн газрыг харьяалдаг үйлдвэрлэлийн одоо 2 сайхан том нэгдэл болцсон байсан үе. Тэгээ намайг одоо тэр нэгдлийн анхны шатны бүртгэл хариуцсан мэрэгжилтнэр одоо нэгэсэндээ дэвшүүлж энд одоо ирж ажиллаа гэж ноосны үйлдвэрийн нэгдлийн боловсон хүчин мах холгой тэр хүмүүсүүд намайг урьж ингээд одоо би тэнд очив юм аа. Нэгдлийн санхүүгийн тайланг анх одоо бас нэгдсэн санхүүгийн тайлан гаргах юм ажил хийгддэг байсан. Тэгээ тэр тайлан балансыг нэгдэх ажилд бол би бас одоо залуу хүн учраас нөгөө Ахмад нэгтлэн бодогч нартайгаа сууж тэнд бол одоо гол нь тэр тоогийн дуудаж өгөх. Тэр үед чинь тэр одоо ашир нэгтлэн бодогч нар чинь олцвол сампингаар л одоо хийдэг. Хятад сампин за арай залуучууд нь бол орос сампингаар л одоо бүх тэр нэгтгэл бүх юм одоо хийдэг юм байлаа шүү дээ. Үндэсний үйлдвэрлэлүүд одоо маш их анхаарал тавьдаг байлаа шүү дээ. Төр засгаас бол нам засгийн одоо шийдвэрээр за тэнд бол хэвсний үйлдвэр гэдэг шинэ үйлдвэр би түрүү хэлсэн. За нэхмлийн үйлдвэр гэдэг байж байна. Эсгийн цэмбэний асуудал бүгдийг хийн. За эсгийн гутлаа хийн, гэрийн эсгийгээ хийн. Тэгэл цамц хувцас сүлжмэл гэл одоо бүх л одоо энэ ноосоор хийдэг л одоо бүх төрлийн ард түмнийхээ өргөн хэрэгцээний бүх бараг л одоо тэнд үйлдвэрлэдэг байсан. Тэр бүгд бол их олон нэр төрөлтэй тэр бүтээгдэхүүнийг бол бүртгэж тооцохдох бол амаргүй. Ялангуяа тэр үйлдвэрлэлийн доторх дуусаагүй үйлдвэрлэл хагас бэлэн бүтээгдэхүүний тооцоо гэдэг бол учиргүй их одоо нарийн тооцоотой ийм зүйл. Тэр үед бол ямар одоо компьютер гэж байсан биш. Бүгдээрээ л одоо сампинтай за бүр сайндаа л нэг одоо нэг арифметр гэдэг нэг механикаар ажиллагаатай машин хэрэгэлдэг юм л байсан үйл дээ. 1975 оны хавар бас 5 сар болох гэж байсан. Тэр үед одоо яамд дуудаад яамнаас дуудаж байна гэсэн яамд очсон. Яамны боловсон хүчин болохоор зэрэг чамайг яамда санхүүгийн амжилттай байцаагчаар одоо авах юм одоо санал тавьж байна гэсэн. Тэгэхээр одоо би яам санал тавихаар зэрэг бас одоо зөвшөөрөл ингээд одоо яамны санхүүгийн байцаагч байсан байна. Доронтой аймагт анхны томилолт аваад одоо ингээд явдгийг. Тэгээд Доронтой аймагт очиод анхны томилолтыг аваад ингээд баримтын шалгалт хийгээд тэнд одоо манай яамны харьяа ноосоо хүүлдвэр мах комбинат, хүнсний комбинат гэдэг хэдэн үйлдвэрүүд байсан. Тэн дээр одоо бид нар суугаад одоо баримтын шалгалт хийгээд ингээд суудаг байсан. Их л одоо орой өдөшгүй суудаг байлаа.
За одоо энэ Ц.Жигдэн аймгийн наадманд барилдуулнаа гэдэл нөгөөдөл чи их олзуурхонгоо яриад. Тэгээ тэр өдрөөс хойш эхлээд нөгөөдөл чи намайг чинь хэрлэнгийн усан даваачиж оруулнаа л гэн, наранд шаруулнаа л гэн. За тэгээд хоол ундаар бордоод лгээрээс ихтэй юм. Бол аминдаа л одоо тэр их одоо наадмын бэлтгэл хийж исэн байдгүй дээ. Тэгээд би улсын байр наадмаар барилдлаа. За тэгээд яг нэг явсаар угаад нэг 3-5 өрчдгийг. 3-5-нд өвсөн чинь нэг ахмагдуу аймгийн начин таарад тэр үнтэй шинэлэн үзэж байгаа тэгээд хайдаг юм аа. Тэгээд тэр одоо шал танихгүй одоо нэг томилтоор явж байгаа хүүхэд гараад л одоо бас л 3-5-аад л аймгийн залтай бүх хаярнахаар бас тэр хавийн усууд бас яхан анхаарал байсан байдгүй дээ. Тэгээ ээжээтэл 4-5 маргааш нь болоод явж байтал чинь л 4-5-нд нэг аймгийн нэлээд том цолтой бүх тэр 3 заглах байсанагдаад тэнийг бүх амлалт юм л да. Тэгээд би тэр хүнтэй одоо барилдах болоод ингээл гарах гэсэн чинь хин нэгэн ч хүлээ дээ. Манайхан байсан билүү одоо би сайн санахгүй байна. Доронтой нэг ерөнхий нэгтлэн ч байлуу шихэн дээр шивэн жинэ. За одоо дүү нэг үзэх гээд хэрэг байна уу да гэсэн нэг тиймэрхүү аятай үг цохолгаад 70 дээр нэг алгадаад ингээд гардыг. Тэгээ гараад нөгөө хүнтэйгээ ноцолдох гэдэг одоо юу гэж юм бол да гэж бодоод байж исэн. Нөгөө төгчөөс ганцхан өрчаал ингээд яваад гисэн. Тэгээд одоо 4-5-нд өвдөг шараад чад ороо ирсэн чинь манай нацгаа ахал тэгж юм шүү. Чим одоо бууж өгöd байхдаа яадгийг. Би дамжин дарахт одоо чамд цахилгаан бэлдсэн байсан. Гэдэл одоо чи ерөөсө зөндөө хоол идэж чамаа зөндөө тоогоос ерөөсө хэрэг гарсангүй гэдэг яаж байна. Тэгээд би бас тэр хүнэндээ бас яах гимшил ингэж л байсан. Нэг иймэрхүү маягаар тэгээд тэр хөдөө гадаа их явдаг олон үйлдвэр аж ахуйн газруудаар их явж баримттай танилцсан. Ер нь олон газрын нэгтлэн бодогчдын хийсэн ажил юмыг анхан шатны баримтаас нь хөөгөөд санхүүгийн тайлан балаас хүртэл бүгдийг л одоо үзэн штэ. Одоо санхүүгийн хяналт шалгалтын байцаагч юм болов 1977 оны хүртэл 3 жил санхүүгийн хяналтын байцаагч хийжгаад 77 оны хавар мөн л одоо санхүү тайлан бүртгэлийн хэлтс гэж дотроо тэр хэлтс рүү ордгийн. Тэр хэлтс бол яамны одоо харьяа тэр олон байгууллагуудын санхүүгийн тайлан балансыг шалгаж хүлээж аван нэгтгэх нь яамны одоо нэгдсэн тайлан балансыг гаргаж улсад одоо тушаадаг улсын холбогдох байгууллага сангийн ямарчтай тэсдэг гэдэг энэ төв байгууллагуудад тушаадаг. За тэгээд одоо үйлдвэрүүдийн анхан шатны бүртгэл нэвтрүүлэх асуудал тэгээд аж ахуйн механизмыг боловсронгуулахтай холбоотой олон ажил арга хэмжээнүүдийг хийдэг юм хэлцэлтэй. Тэгээд тэр хэлцэлтэй ажиллаж ягаад мөн одоо 80 оны үед одоо яамны өнгөн улсны үйлдвэр яамны эцсийн дарга болж ингээд одоо дэвшдэг. Тэгэл үндсэндээ бол би чинь бас яг ингээ эргээд харахтар зэрэг 1974 оны 73 онд сургууль төгсөөд оюутны ширээнээс нэг томоохон үйлдвэрийн ерөнхий нэгтлэн бодогчоос нэгдлийн одоо мэргэжилтэнгээс яамны байцаагчаас яамны хэлтсийн дарга хүртэл ингээд ер нь үндсэндээ нэг одоо 3-4 жилийн хооронд л одоо ингээл яваад байсан байдгийг. Тэр бол миний одоо бас л өөрийн одоо эцэг эхийн маань сайхан хүмүүжил надад олгосон одоо сайхан чанар миний өөрийн хичээл зүтгэл бас сургууль соёлд байсан миний эрдэмтэн багш нарын одоо сайхан одоо эрдэм оюун шингэсэн тэгээд хамт ажиллаж байсан улсуудын маань одоо хөвчийн бахаал гэж бодож явдаг шүү дээ. Ерөөсөө социализмын үеч нь бол төвлөрсөн төлөвлөгөө тогтцоотой тийм нийгэм шүү дээ. Тэр бол бас буруу юм шиг л дээ. Төлөвлөгөөний буруу бол байгаагүй. Нийгэм одоо улс төрийн тогтцооны л одоо юу байсан баг. Тэрнээс биш. Тэр бол одоо хаачиг капиталист одоо ямар шиг тогтцооны үед бол чухал эдэл дээ. Ер нь бол манай хөнгөн үндэсний аж үйлдвэрийн салбарууд бол ашигтай, ашиг орлоготой. Ер нь Монголын материалын аж үйлдвэрийн салбарын одоо манлайлагч бүх юмны шинжлэгч ийм одоо салбар байсан гэж би бододгийн. Ер нь одоо энэ Монгол улсад болсон төлөвлөлт эдийн засгийн урамшууллын шинэ систем,
Тэгэл одоо норматив аргаар одоо ашиг хуваарлах гэдэг олон одоо мундаг шин систем тухайн үед л одоо тэр чинь дэвшилтэд арга тэр зөвлөлт холбоот бол социалист орнуудад эдийн засгийн талаар одоо болж байсан шинжилгээ өөрчлөлтүүдийг Монголд нэвтрүүлэхийн ажил тэр нь бол одоо тухайн үеийнхэн намын одоо төрийн их хурлуудад тусгалаа олж тэр нь одоо эргээд одоо энэ салбарын үүрэг даалгавар болж ингэж орж ирдэг. Тэрнийг одоо хэрэгжүүлэхийн төлөө явдаг юм байсан. За манай үйлдвэр аж ахуйн газрууд бол ер нь бараг л одоо 100% өндөр ашигтай сайхан одоо ийм ажилдаг юм байлаа. За тэр дотоос яах вэ? Ганц нэг одоо шилний үйлдвэрч гэдэг юм уу нэг тийм ганц нэг хэн үйлдвэрүүд бол бас алдагдaltaй юм байна л да. Тэр алдагдлыг нь бол систем ихэд өнгөөр одоо бас системээр явуулах ашигтай гардаг ийм байсан. Яг одоо дамжин дарга маань Монголын аж үйлдвэрийн салбарын одоо ястай домог болсон одоо ийм хүн шүү дээ. Энэ хүн бол их залуу лондон цагаас Монголын одоо энэ аж үйлдвэрийн салбарыг удирдах явсан хүн. Тэгээ би бас язтай хүн. Би одоо энэ дамжин даргаагаа Монголын хөнгөн хүнсний аж үйлдвэрийн салбарт байхад тэр хүний одоо дор анх одоо яаманда ирж исэн. За хамгийн сүүлд нь бол би бас одоо тэр Монгол улсын сайдны зөвлөлийн орлого дарга сүрэн гэж одоо сайхан хүн байсан. Тэр хүний удирдлагын дараа бас ажиллаж байсан. Тэрний хооронд бол одоо найдын сайд, аудитор сайд, тулмаа сайд гэдэг манай одоо үеийн одоо сайхан ийм сайд нар бол манай яамыг бол удирдах байлаа л да. Тэгээ манай яамны одоо инженери техникийн хүмүүсүүд бол голцоо одоо Европын соц орнуудад бэлтгэгддэг чиглэлийн одоо мэргэжлийн сайхан инженерүүд одоо төгсөж ирдэг. Эдийн засагчид нь бол голцоо одоо дотоодоос гарч ингэж бэлтгэдэг байсан юм үе байна. Аранхны аймгийн нутгийн зөвлөлийг анх байгуулалтаж 1996 онд л Аранхны аймгийн нутгийн зөвлөлийг байгуулсан. Дараах нь одоо Аранхны аймгийн тариац сумынхаа нутгийн зөвлөлийг бас л одоо нэг хэсэг нөхдийнхээ хамт байгуулж энэ цагаас эхлээд одоо Аранхны аймгийн аймаг орон нутгийнхаа төлөө одоо олон жил бараг одоо 20 шахам жил одоо зүтгэжтэй. Тэгээ тэр үед бол яг манай нутгаа гэсэн олон сайхан сэхэтнүүд олон сайхан бизнесмэнүүд, олон сайхан одоо эрдэмтэн мэргэд улс төр бизнесийн хүрээний олон сайхан хүмүүстэй хамтарч ингэж ажиллаж байсан байх юм. Би ч одоо өөрөө бүхэд их сонирхолтой Аранхны аймгийн бүхчүүдийг бас олон жил бас одоо дэмжиж ингэж байлаа. За 1997 онд байна одоо бүх эрдэнэгээд бүхийн дэвжээ байгуулж одоо мөнх эрдэнэслан энэ хишиг дарзаан гэдэг энэ сайхан нутгийнхаа том бүхчүүдтэй хамтарч Аранхны аймгийн бүхийн дэвжээг анх байгуулж анхных нь галыг одоо хайртааны амралтад гаргаж ингээд тэр цагаас одоо манай нутгаас олон сайхан өсгөө авраг маань одоо одоо цагт бол Санжаадан авраг гэх олон сайхан аврагууд төрлөө. Тэгээд одоо Аранхны хан бол бүхийн үлгийн нутаг. Тэгээ энэ одоо бүхийн үлгийн нутгийн одоо энэ сайхан одоо хөгжлийг цааш нь одоо хөгжүүлэх юмсан гэсэн ийм л одоо бодлоор бол бид нар их олон юм хийж ийсэн байх юм. За тэгээ энэ хооронд бол одоо нутаг орныхоо талаар бид нар маш их юм хийдэг байжээ. Ер нь тэгэл одоо нутгийн ой болон за тэгэл одоо ерөөсөө нутаг орондоо бүтээн байгуулалт, цахилгаан шугам татах, тэгээ зам талбай тавих, үйлдвэр үйлчилгээ шинээр байгуулах энэ ерөөсөө үе төмөн ажлууд. Тэгэл одоо найр наадам хүртэл одоо хийн шүү дээ. Одоо жишээлх юм бол их тамирын их хурд одоо төвийн бүсийн одоо даншиг наадам гээл одоо дэмэд жинжний 100 насны 100 жилийн ойгоор хийж ялаа. Тэр тамирын одоо тамиртал одоо их том одоо морины наадам дөрвөн одоо сайхан одоо наадмууд хийж байлаа. За тэгэл одоо аймагуудынхаа ойгоор одоо их том одоо бүтээч ажлуудыг хийж 18-9 сум байна. Сумын одоо тэр
анд бол их ажил зүйлийг хийдэг. За тэгэл одоо сумаасаа алдар хүндтэй улсуудыг одоо гавьяат зүтгэлийн одоо үнэлэх, урамшуулах. За тэгэл одоо бас хүндрэл бэрхшээл тохиолсон өмсүүдтэй одоо бас одоо тусламж үзүүлэх, гар сунгах гэх ерөөсөө энэ нутгийн зүйл бол оролцохгүй юм байхгүй. Далай вангийн хошуу гэдэг чинь одоо халахын алдартай хошуу шүү дээ. Тэгээд намайг одоо тэр нутгийн зүйлийг одоо байгуулаад ингээл байж явах үед бол миний өрөөнд одоо энэ өстой нэг далай вангийн хошууны мундагч бол одоо өвөд одоо цуглдаг байлаа л да. За тийм гэх юм бол одоо Монгол улсын одоо активч Базрын Ширэндуга шинэ эдрийн хүн шүү дээ далай вангийн хошууны хүн. За Бярагийн Чимэдуга бас шинэ эдрийн хүн. За тэгэл одоо Минжуур Баатар байна. Домог болсон одоо Баатар хүн. За Аварцад Үлэмжийн Аварцаг гэдэг том одоо Баатар хүн. Тэгэл одоо ийм сайхан хүмүүсүүд бол миний өрөөнд цуглаж. Тэгээ тэр хүмүүсүүд юу ярьдаг байсан гэдэг зэрэг ер нь одоо далай вангийн хошууны чинь одоо төв бол тариатын хүрээ байсан юм аа. 1500 хуврагтай. Тэнд одоо Орос хятадын одоо их олон арван пүүс байсан. Одоо төм түжиглэж бөм бүжгэнжсэн ийм одоо түүхэн одоо ийм хүрээ хийд байлаа гэж ингэж. За тэнд л одоо нэг бол анхны сургууль байгуулагдаад одоо кино миндар гардаг байдээ. За тэнд бол одоо бас сайн чим их байсан шиг байгаа юм, саар чим их байсан шиг байгаа юм. За тэгээд тэр бүгдийг л одоо боддог байсан байлгүй дээ. Тэр хэдэн одоо өгчүүд одоо миний өрөөнд ирээд ярьдаг юм юу байсан гэхдээ зэрэг одоо түүх соёлоос хийгээд тэгээд тэр өвгчүүл одоо тариатын хүрээн дээр хүрээний хуучин буурин дээр далай цагаан өргөө гэж байгуулъя. Тэгээд тэнд одоо бас нэг орон хийд байгуулъя гэж сэргээе гэдэг одоо энэ улсууд нэг ийм асуудал яриад тэгээд тэнд одоо далай цагаан өргөө гэдгийг босгосон доо бид нар. Таавал манай тэрхийн цагаан нуур далай чангарамгийн хошууны тахилгатай нуур мөнгөн юм бод сайхан цагаан нуурынхаа тухай дууг гэж дүүгэн ташуурдаж дүүгэн уран бүтээлийн сайхан ашиг өгч ингэж ихэлсэн дээ. Тэгээд тантай одоо энэ талаараа л ярих гэж орж ирж байна да. Бат сайхан бид нар хоёулаа л одоо нэг юм нутаг амьтай цаашаагаа яривал их оронч гэдэг юм уу одоо юу гэдгийг нэг л их орон ярьсан нутгаа ярьсан ийм л одоо улсууд л да. Тэгээ би тэнд нэг удаа орж ирээ сууж яхад нь хэлсэн. Одоо чи яруу найрагч юм бичээд байх юм. Гүй чи энэ тэрхийн цагаан нуурынхаа тухай нэг сайхан одоо юм бичээч, нэг сайхан дуу шүлэг өчөөч. Эн чинь одоо Монголд байтугай дэлхийд одоо бэрээнд болсон, дэлхийд одоо нэртэй зартай аян чин жуулчин одоо тойрсон, цугласан, шовуу цугласан олон хүн зон цугласан ийм сайхан нутаг шүү дээ. Тэгээ ингээд чи нэг юм бичээч барайч гэдэг ингээд одоо хэлдэг юм аа. Бас нэлээд тушаангуу хэлж байгаагүй чи одоо яруу найрагч гэдэг ингээд явж байгаа хөв чи энийг чи ер нь хийн байгаа гэж. Тэгээд энэ тэрхийн цагаан нуурчинд бол их алдартай сайхан одоо нутаг домог түүхтэй тэрхийн цагаан нуурынхаа одоо хойт зах дээр бол жил болгон тахилга хийдэг. Манай далай чанхар онгийн хошуугаараа дахин штэ зөвхөн нэг тариат сум биш. Мянгасан 1990 онд манай яам үндсэндээ одоо татан буугдаад хөнгөн үйлдвэр яам татан буугдаж за хүнсэн бол тэрнээс 2 жилийн өмнө хөдөө аж ахуй яамд шилжчихсэн байсан хүнсний салбар нь. Тэгээ ой модны салбар манайд орж ирээд хөнгөн үйлдвэр яам гэж 87-8 онд 88 онд хөнгөн аж үйлдвэр яам болсон юм. Тэгээ тэгж байж байгаад
хөнгөн үйлдвэрийн яам маань бол татан богдаад тэгээд хоёр одоо үйлдвэрлэлийн том агентлаг болж доор арь ширний импекс, ноосны импекс гэдэг ийм хоёр одоо худалдаа гадаад худалдаа хийсэн импекс болоод тэгээд ерөнхий удирдлага нь бол хөнгөн үйлдвэрийн хилтэс маань одоо хөдөө аж ахуйн яам дотор одоо очиод ингээд яам татан богдож за тэр ой модны хэсэг нь бол хүнд аж үйлдвэрийн яам руу шилжээд ингэсэн. Тэгээ яг би ч одоо нэг санхүүгийн хилцээний дарга байсан хүн чинь одоо бүхэд хөрөнгө огчтой хуваан шүү дээ. Одоо тэр чинь бол миний үүрэг болж үлдэж байгаа. Яам маань татан богдоо тараад бүх улсууд ажилтаа эзэнтэй болсон. Би одоо нөгөө 50-60 жил цуглуулсан бүх хөрөнгөд одоо хуваан шүү дээ. Тэнд чинь данс даваатай байж байгаа. Тэр мөнгөний одоо хувааж шилжсэн явсан газар болгоных нь ар өрөөс одоо бүгдийг нь хувааж хуваарил дуусаад 8 сард би энэ ажлаа дуусгаал. Тэгэл Америкт очсон хүн байгаа. Тэр үед бол Монгол Америк хамтарсан Яманы ноолоор Тэмээний ноос боловсруулах тийм Монгол Америк хамтарсан үйлдвэр байгуулагдаж ирсэн үе. Тэр үед бол Америкуудтай ингээд хамтраад ажиллахад бол их өөр юм руу орно шүү дээ. Бүхэл бүтэн одоо тэр социализмын школоор, социализмын амьдралаар, социалист тогтолцоогоор одоо ажиллаж ирсэн хүн гинтхэн тэр Америкийн загвар руу ороод ирэхдээ зэрэг би бас нэлээд одоо бас балмагдах тийм зүйл байсан. Тэгэн гут би бас удирдлагын хөгжлийн институт дээр одоо бас сурдаг юм аа. Яг тэр үед одоо ороогоор сурч байгаа шүү дээ. Тэрний үгтэр зэрэг тэр үед чинь одоо Бямсрангуй энэ чинь тийм зах зээлийн тогтолцооны удирдлагын ухааны хичээл юм хийдэг тийм юм эхэлсэн байсан үе. Тэдүүн орц орж үздэг. Одоо нэг оны сүүлчээр юм байна да. Хамтарсан үйлдвэрийн санхүүгийн тайланг балансыг одоо шалгана, баталгаажуулна гэдэг ажил яригдлаа л да. Тэгээд Америк нөхдүүдтэйгээ бид нар ширээний ард суугаад ингээд ярьлаа. За энийг одоо санхүүгийн тайлан гараад ирсэн. Одоо энийг бол яах ёстой юм бэ гэсэн. Тэгтэл одоо гэрээнд барьц заатсан зүйл байгаа. Энд бол яадаг хөхтэй зэрэг Италийн одоо Ром хотод байдаг Артур Андерсон гэдэг олон улсын аудитын байгууллагаар одоо энийг шалгуулж дүгнэлт гаргуулах, баталгаа гаргуулах хэрэгтэй гэж Америк нөхдүүд маань хэлж байгаа. Гэхдээ би тэгэхээр зэрэг л одоо бүр л одоо цочирдоод одоо юу болж байна. Гэхдээ эн чинь одоо Монгол улсын сангийн яам гэдэг байгуулга байж идэг. Худалдаа үйлдвэрийн яам гэдэг биднийг харьяалдаг нэг яам байж идэг. За тэгээд эн чинь татварын байгуулга байж идэг. За бүр багаар одоход одоо хажуу талд бол дүүргийн санхүүгийн хэлт центргээд одоо байж байна шүү дээ. Гэхдээ тэгэхэд одоо энэ санхүүгийн баланс тайланг бариад би одоо $12,000 төлөөд дээр нь одоо томилолтын зардал төлөөд ингээд одоо энэ санхүүгийн тайланг тушаар гэж явж идэг. Тэр одоо танихгүй тэр Артур Андерсон гэдэг хүн чинь улсууд чинь одоо манай Монгол орны чинь мэдх юм уу? Одоо Монгол улсын энэ үйлдвэрийн бүртгэл тайланг одоо мэддэм юм уу? Тэр чи одоо ямар юм яриад байгаа юм гэдэл одоо ингээд эсэргүүцэх хаятай юм одоо ярь үстэй. Тэгсэн чинь нөгөөдөл чинь бас жаахан одоо шоолонгой гэхдээ одоо тэр чинь их автомат улсууд болохоор зэрэг одоо тийм биш ээ. Уучлаарай та аргагүй. Та бол одоо социалист төрийн нэг өмчтэй ийм одоо тогтолцоонд бол ажиллаж исэн хүн учраас бол та одоо ойлгохгүй байх нь аргагүй. Энэ чинь бол одоо Монголын төрийн өмч, Америкийн одоо хувийн компани өмч хоёр нэгдсэн ийм одоо байгууллага шүү дээ. Тийм учраас энийг одоо хяндаг ийм тогтолцоо байдгийг. Ийм одоо тогтолцоо бол олон улсын аудитын байгууллага гэж байдаг юм аа. Тийм учраас одоо аудитаа бол тэр байгууллагаар бид нэр одоо заавал хэлэх хэрэгтэй ба гэж ингэж одоо хэлээд тэр аудит гэдэг одоо зүйлийг л одоо судалж эхэллээ дээ. Амхандаа л одоо судлаа нөгөө хүн амтнаа сэтгүүл сонирхолж харлаа. Тэгээд одоо энэ асуудлыг л судаад үзээд байсан арга байхгүй л одоо ийм тогтолцоо бол дэлхийн ертөнцид байдаг. Тэр энэ ч одоо үнэндээ тэр Артур Андерсон гэдэг маань бол бас л одоо 50-60 жилийн түүхтэй ийм л одоо юм байсан юм л дээ. Ер нь одоо энэ бол шалгуулах нь гарцаагүй юм байна. За тэгээд энэ цаашдаа бол Монгол улс зах зээлийн тогтолцоонд шилжээд
хувийн сектор гараад өмч хөвчлөгдөөд ингээд одоо олон өмчийн хэвшил дээр суурилсан эдийн засаг бүрдээд ирэхдээ энэ аудит гэдэг юм бол зайлшгүй юм байна гэдэг ийм одоо ухаан төрөөд тэгэл одоо би энэ аудитын одоо байгуулах ийм санаад эндээс төрсөн юм да. Энэ аудит гэдэг юмыг байгуулахад хууль эрх зүйн орчин гэж юм хэрэгтэй юм байна гэд сангийн яамн дээгүүрээ ирж тэр үед одоо сангийн яамны хэлцээний дарга дашнам гээд хүн байлаа. За Батчиргал гээд тогтхын Батчиргал гээд нэг залуу байлаа. Тэгээ тэр нөхдүүдтэйгээ бас хэдүүлээ. Ер нь одоо энэ аудит гэдэг юмыг энэ итгэмжлэсэн байгууллага гэдэг юмыг бий болгоход бас хууль зүйн эрх зүйн орчин хэрэгтэй юм гэдэг дээр ярьцгааж тэгээд тэд маань бол бас нэгтлэн бод хүртгэлийн тухай хууль бас бодож байсан юм байлээ. Тэгээд тэр хуультай болоо гэж тэгээд бид одоо хууль гаргахад бол бас амархан байна штэ гэж би бас нөгөөдөлөө зоригж болно л да. Тэр үед чинь бол социализмын үед чинь одоо ерөнхий ахлан хэсэг бодогчдын эрх үүргийн дүрм гээд сайдрын зөвлөлөөр батлуулсан ганц дүрмтэй одоо мэрэгжил чинь тэр байлаа шүү дээ нэг. За нөгөө гэвэл баримт бичлэлтийн дүрм энэ төргээд тийм одоо хуулиас дутахгүйгүй тухайн үедээ бол зохицуулалтын тийм том заавар журмууд байсан. Тэгээ тэр юмудаа үзэж харж байгаад энийг хуулийн хэллэг рүү оруулаад янзлчин гэх ухаанэл юм одоо үүний төрөнд зорж ирэндээ тэр хууль боловсруулж үзсэн биш ямар. Тэгээд хэд бол тэрийг ярьцгаагаад ер нь хууль хийх юм байна гэд. Тэгээ тэр дотор миний одоо бодсон зүйл бол юу гэхээр зэрэг энэ нэгтлэн бод хүртгэлийн хуулийн төсөл дотор л нөгөө одоо аудит гэдэг юм ал шоргуулах юмсан. Энэ аудит гэдэг юмыг л одоо энэ хуулинд ямар ч байсан тусгуулж ээж миний одоо зорилго биелнэ гэдэг ийм хатуу бодолтой байсан учраас би сангийн яамныхаа нөхдүүдтэй тэгэл одоо дараа нь мэргэжлийн зөвлөлд байгуулагдахад дондог таагаан гэж цугаараад одоо тэрийг ярилцаж энэ зүйлийг л тусгуулах тухайд бид нар одоо ярилцчихсан юм байна да. Бид тав нийлж энэ аудитын байгуулах тухай санал нэгдээд тэгээ дүрм журмаа боловсруулад ингээл одоо ажилдаа орох тал руу орсон доо. 2 сарын 8-ны өдөр нөгөө нэгтлэн бод хүртгэлийн хууль маань бол одоо батлагдаад 93 оны 2 сарын 8-нд батлагдаж байгаа. Бид нар бол тэрийг ухтуулад ерөнхийдөө хуулийн төсөл дээшээ орцсон 1 сарын 20-нд бол одоо үндсэндээ 70 аудитынхаа 5 хүмүүсийн байгуулагч хурлаа хийгээд дөрвөн батлаад ингээд компани байгуулсан. Тэр хууль гараад ирэхийг хүлээгээд бүртгүүлэхэд улсын бүртгэл бэлдсэн ингээд сууж хийдэг. Тэгээ хууль гараад ирлээ 3 сарын 5-ны өдөр бид нар юугаа улсын бүртгэлд авчиж бүртгүүллээ. За тэгэл тэндээс эхлээл одоо бүх ажил эхэлсэндээ одоо би наг цаахан болох юм да. Игчийнхээ нэг том хүүг баяр сайхан гэдэг хүүг одоо чи хоёулаа ажиллая чи ахынхаа хажууд байж вэ? Ахтаа тусал ах мундаг юм их гэж байгаа одоо хүрээдэргээд ингээд хажуудаа тэр нэг жижиг маскочтой тэр үнтэй нэг гадаа улсын яамны үүдэн дээр нөгөөдийгээ тавьчихсан одоо хоёр амтл одоо компани байгуулах гэл ингээд хоёулахнаа эхэлж байлаа да. Тэгээд одоо тэр нэгтлэн бод хүртгэлийн хуулинд чинь мэрэгсэн нэгтлэн бодогч гэдэг юм байж байж л тийм эрх ста тустай байж ч л одоо энэ аудит гэдэг юм чинь хийдэг зүйл болоод явчих байгаа. Тэгэхээр зэрэг тэрүнд нь тохируулаад л одоо нөгөө мэрэгсэн нэгтлэн гэдэг юм бэлдэх гээд ажиллах хүчээр хүний нөөцөөр бэлдэж байгаа юм да одоогийн хэлдгээр бол. За ингээд би яасан гэхдээ зэрэг бас яг үнчгүй нэг нэлээ олон жил тэр олон аж үйлдвэрийн салбарын одоо санхүү бүртгэлийн одоо толгой дээр сууж тэнд удирдах байсан миний одоо гараар очисон олон сайхан шавнар олон сайхан үйлдвэрийн ерөнхий нэгтлэнгууд байсан учраас тэр дотроос бас сонгоод уулзаад 30-аад хүн цуглуулдаг. Хөнгөн хүнсний үйлдвэрийн яамны ерөнхий нэгтлэн бодогч бас одоо сайн нэгтлэнгууд голтой цуглуулад 30-аад хүн цуглууллаа. 6 сард л одоо сангийн яам мэргэжлийн зөвлөлөөс бас ганц нэг том одоо хамтарсан олонхыг хамарсан мэргэжсэн нэгтлэн бэлтгэхтэй холбоотой тийм сургалт лекцүүд ганц нэг явагдлаа. За тэгээд 6 сард одоо бид шалгалтанд орсон юм да. Тэгээд тэр шалгалтыг одоо бид нар өгөөд
бас нэг одоо 50 гаруй хүн л одоо шалгалтанд орсон юм да. 50 гаруй хүн шалгалтанд ороход тэрнээс нэг 16 хүн тэнцэж одоо тэр маань бол одоо ингээд анхны 16 гэдэг ийм одоо нэр томьёо Монголын одоо бүртгэл санхүүгийн энэ салбарт омог болж одоо үлдэжтэй. Анхны мэргэжсэн нэгтлэн. Тий, анхны мэргэжсэн нэгтлэн бодогч 16 хүнийг тэгээ анхны 16 л гэдэг юм манайхан. 16 нэгтлэн бодогчоос өөрийнхөө салбарын голдуу 11 хүнийг бол 70 аудит компани аудит явах тэгэхээр 70 компани одоо юу болгодгийг. Гэрээт одоо мэргэжсэн нэгтлэнгууд гэдэг ийм тушаал гаргаад одоо за тэгэхээр зэрэг чинь одоо үндсэн 2 ажилчинтай тийм үү. Тэгээд дээрээс нь одоо 11 мэргэжсэн нэгтлэн бодогчтой ийм байгууллага болов да одоо. Тэгэл яг явсаар байгаа нэг туйлтын юм чинь жилээс жилд л одоо байгууллагынтай олжрол тэгээ нөгөө мэргэжсэнгүүд маань сураал дадлагчаад ингээл одоо аудитын ажил бол цаашаагаа ингээл жигдрэл ингээл явсан. Аудитын байгууллагууд зөвхөн одоо нэг санхүүгийн тайлан баталгаажуулаад зогсох төдий биш. Ерөнхийдөө энэ зөвлөх үйлчилгээний асуудал маш өргөн хүрээтэй. Зөвлөх үйлчилгээ гэдэг юм бол маш өргөн хүрээтэй ажил шүү дээ. Энэ ямыг л одоо өргөн дэлгэр одоо цааш нь явуулах, мэргэжлийн үйлчилгээ үзүүлэх энэ ажил одоо бас чухал болж ирж байгаа. Тэгээ Монголын аудит бол бас хэд хэдэн үе шатыг дамжсан л да. Анхны компаниуд гарч ирсэн, дараа нь одоо компаниуд нэгдсэн үе байгаа. За энэ бүгд бол юутайгаа холбоотой гэхээр зэрэг компани одоо энэ аудитын эрх зүйн тогтолцоотой бас их холбоотой. Жилийн одоо сүүлийн 10 гаруй жилийн түүхэнд бол бас дэлхийн аудит консалтингийн томоохон сүлжээний гишүүн болж байна. За энэний хамгийн анхудаа манлайд анхаардаг чинь бол бас л 70 аудит компани 2006 онд байна уу да. Би одоо энэ Бекердил Интернэшнл гэж дэлхийн топ 10 багтдаг тэр одоо байгууллагын гишүүн болж байсан. Одоо Францын нийслэл Парис хотод очиж урд жил нь манайд ирж одоо биднийг шалгаад одоо ингээд явсан. Хойдон жил нь биднийг одоо хурлаараа жилийнхээ уулзалт дээр дуудаж бид одоо гишүүн болж байлаа. За энэ үеэс эхлээд бол 70 аудит компани бол интернэшнл одоо ийм компани болж олон улсын 500 бас үнэлэгдэж олон улсын одоо энэ интернэшнл компанитай хамтарч үйл ажиллагаа явуулах ийм одоо боломж нэгдсэн. Эндээс эхэлж бидэрт одоо их хөгжил, дэвшил авчирсан. Миний хань бол одоо говьалтай гаралтай хүн л дээ. Говьалтай аймгийн одоо гаралтай ийм одоо аав ээж нь бол их сайхан одоо хөдөлмөрч юм сууд. Тэгээ одоо энэ орон сууц нийтийн ахуй үйлчилгээний салбарт бол инженер хийсэн. Дээр үед одоо политехникийн дээд сургуулийг төгсөөл тэгэл одоо ер нь одоо залуугаас аваад одоо их олон жил орон сууцны байгууллагт ажилласан. Бас л одоо хүн ардтаа үйлчилдэг ийм л байгууллага л да. Хөх хотод бол энэ сургууль соёлын төгсөөд бас өндөр зэрэглэлийн одоо гоо сайханч гоо засаж болсон. Тэр яг 10 дугаар хөлд бол хатагтай гэж солон байгуулсан. Тэр солонд одоо
амжилттай ажиллаад бас л одоо 10 гаруй жил одоо энэ салооны ажлуудад явж байна. За би одоо хандаа бол маш их одоо туйлын их баярлж явдаг юм юу гэхээр зэрэг миний ээж бол их өндөр настай насалсан. За энэ бол бас миний одоо ханы маань одоо бас буян. Миний одоо хань бол ээж маань тэр их өндөр насад тэр асаргаа малгалгааг бол одоо их сайхан өөхгүй хийж одоо хөөхд шиг бөмбөрүүлж байнга л одоо дэрэгдэн одоо ингэж байдаг байсан. За энэ бол одоо надад бол одоо үнэхээр одоо гайхамшигтай ачаавья гэж би боддог юм да. За би бол яхав тэгэл залуу зандан цагаас ажил гээл нэг ажил яриад яваад байдаг. Тэр болгон одоо ээж дээр дэрэгдэн суугаад хуучлаад ээжигээ одоо баярлуулад айхтар одоо их одоо тооглоод хажууд нь сууж чадахгүй ийм л хүн явсан шиг байгаа юм. Ер нь бол тэгэл энэ бүгдийн ард талбал одоо миний ханил одоо тэр ээжийн маань асарч маллаж тэр одоо урдуудаа наслахтал тэр ээжд минь одоо хөөчилж ингэж ясан тал их баярлж явдгийг. Би одоо яхад анхнаа бол бас нэг өөрийнхөө зорьсон эн чинь одоо далаван аудит компани гэдэг чинь энэ Монголын аудитыг эхлүүлнэ гэдэг чинь бас нэг түүхэн одоо байгуулга юм да. Ер нь далаван аудит компани бол Монголын түүхэнд бас үлдэх ёстой ийм түүхэн одоо байгуулга. Тийм учраас энийг бас нэг өвлүүлээд уламжлуулад мэрэгчлийн одоо бас нэг одоо охиндоо уламжлуулж авч үлдээ энийг одоо цааш нь аваад явах хүн гэж ингэж л одоо охиноо бэлдсэн. Тэгээ охин маань бол Англид тэр олон улсын одоо итгэмжлсэн мэргэшсэн нэвтрүүлэг бодогчийн одоо сургууль дэвийг одоо төгссөн. Ингээд одоо өнөөдөр бол компани одоо олж авч явж гүйцэтгэх захирлын ажлыг хийгээл ингээд одоо явж байна да. Би одоо аавхайг одоо мэргэжлийг одоо эзэмшээд өвлөөд ингээд ажиллаж амьдарч байгаа хүн байгаа. Тэгэхээр зэрэг аав нь болохоор зэрэг одоо намайг багдал одоо миний санаж байгаагаар одоо сампин зогсон, тооны машин зогсон, тоо бодсон. За тэгэл одоо бодвол байгуулгын баланс талент гаргаж ирсэн байлгүй бодвол тийм л юм хийжсэн одоо санагддгийг. Тэгээд аавтайгаа ерөөхдөө одоо энэ аудит болон зөвлөх үйлчлэгийн бизнес дээр ерөнхийдөө хамтарч одоо яаж ажиллах ямар боломж байна, шинэ ямар үйлчлэгээ гаргах боломж байна гэх мэтчлэн ийм тал дээр л аавтайгаа байнга зөвлөлдөөд ярилцаад аавдаа туслаад айлхал одоо туслаад дэмжиж өөрийнхөө одоо хэмжээнд олж авсан мэдлэг одоо би ч бас гадаадд Лондонд бас нэг 5 жил амьдэрсэн. Тэгээд тэнд бас гадагшаа амьдарч явах суралцж явах хугацаанд бас олж авсан шинэ мэдлэг, олон улсын түвшин шинэ мэдлэг, туршлага юмнууд бас аавтайгаа одоо аавдаа одоо тэр хэмжээгээр л тусалж одоо ажиллахыг л зорж явдیں۔ Гэр бүл болохоос өмнө цуг амьдарч явах үед болохоор зэрэг байнга л одоо ажил амьдрал дээр янз бүрийн тусламж дэмжлэг гарлаа гэхэд ааваасаа байнга асуун зөвлөнө. Тэгээд аав зөвлөөл нэг чиг зүг хэлээд өгсөн багтал ер нь зөв чиглэлрүүл ерөнхийдөө яваад өгнө шүү дээ. Тийм болохоор ер нь аюул сэтгэл өдрөг маш сайхан байдаг. Сангийн сайдын дэрэгдэх НЯГТЛАН бодгоор төлөв мэргэжлийн зөвлөл байгуулагдаад тэгээд тэр үеэс эхлээд энэ НЯГТЛАН бодгоор төлөвийн тухай хууль, аудитын тухай хууль хэцүү орчнуудыг одоо боловсронгуй болгох. За мөн олон улсын төслүүд орж ирж Монгол улсад энэ шинэ цагийн мэргэжсэн НЯГТЛАН бодогчдыг бэлтгэх энэ ажлууд одоо эд өрнөж байсан. Тэгээ энэ үнэтэй холбогдуулаад манай мэргэжлийн зөвлөл сангийн яам маань энэ ажлыг зохион байгуулж ерөнхийдөө цаашдаа мэргэжсэн НЯГТЛАН бодогчдын байгууллагыг байгуулах, дэлхийн одоо жишгийн хэмжээнд байгуулах юм ажил өрнөж. Тэгээ анх бол энэ чинь
Монголын мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын нийгэмлэг гэсэн юм одоо байгууллага анх байгуулагдаж тэгээд энэ байгууллагын тэргүүнээр одоо амар жаргал манай одоо гавьяат эдийн засагч бат жаргал энэ хүмүүсүүд маань бол анх одоо ажиллаж байсан. Тэгээд дараа нь бол ерөнхийдөө бол яг албан ёсоор мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын институтыг байгуулах ажил бол 6 онд одоо болсон байгаа. За энэ дээр бол хурал хийж одоо энэ Монголын мэргэжсэн нэвтрүүлэг бодогчид мэргэжлийн байгууллагуудын одоо томоохон хурал зөвлөгөө хийж энийг одоо сангийн яам мэргэжлийн зөвлөгөө зохион байгуулж ингээд энэ хурлаасаа бол Монголын мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын институтыг байгуулахаар одоо зохион байгуулалт хийж хурлаараа бол анх 15 хүн санаачлагч чид анхны одоо институтээс наачсан хүмүүсүүд бол хурлынхаа анхны одоо хийх орчдоор хурлаа яаж явуулах вэ? Яаж одоо ямар дүрм шүмтэй авах дүрмгээ төсөлтүүдийг боловсруулад ингээд хурлаа хийж тэгээд 96 оны 3 сард бол 3 сарын 9-нд мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын институт анх одоо байгуулагдсан гэж ингэж одоо үздэг. Тэгээд энэ Монголын мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын институт байгуулагдсанаар бол ер нь цаашдаа энэ мэргэжлийн хөгжилд бол их том одоо хувь нэмрээ оруулаж энэ Монголын мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын байгууллагыг цаашд нь авч явах мэргэжлийн зөвлөлтөйгээ хамтарч энэ байгууллага цааш нь өргөжиж өсгөд дэвжүүлэх дэлхийн одоо төвшөнд хүргэх дэлхийн олон улсын байгууллагын гишүүн болол одоо өнөөдрийн хүртэл бол энэ байгууллага бол удирдах мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдынхаа игнийг одоо өргөтгөж Монголын аудитын салбарыг хөгжүүлэхэд бол их үнэтэй хувь нэмэр оруулж байгаа. Ийм байгууллага байгаа юм. Ер нь мэргэжсэн нэвтрүүлэг бодогчдын институт гэдэг бол дэлхийн улс орнуудад байдаг одоо их олон оронд байдаг дэлхийн нэвтрүүлэг бодогчдын холбоо гэж олон улсын байгууллагын гишүүн ийм том байгууллага л да. Ерөөсөө ийм одоо статустай тэр улс орондоо бол их үн цэнтэй нэр хүндтэй байгууллага байд юм байна лээ. Тэгээд тэр байгууллагын одоо ерөнхийлөгч байсан хүн тэр байгууллагын одоо удирдах байсан хүн гэдэг бол ер нь одоо тэр салбартаа хүлээн зөвшөөрөгдсөн ийм л одоо улсууд байдаг юм билээ л дээ. Ерөнхийлөгч байсан хүмүүсүүдэд одоо ийм одоо гэргээ гэдэг юм ийм дурсамжийн одоо их сайхан хүндэтгэлийн зүйлийг бол гардуулдаг болсон юм байна лээ. Би бол одоо институтын 5 дахь ерөнхийлөгч үү дээ. Ер нь би бас нэг их юмд бэлгшээж явдгийг. Би оюутан байхдаа Улаанбаатарт анх орж ирээд энэ одоо энэ хажуудад замын цааталт байна да. Модны 2 гэж ийм одоо үйлдвэр байсан. Тэр модны 2-ын хойтолд манай хөрөг ах их байсан юм байна. Тэгээ тэнд анх одоо Улаанбаатарт ирж 69 онд ирж оюутан болж байсан. Тэгээд өнөөдөр одоо энэ гандангийнхаа одоо мөн л энэ зүүн дэнж дээр 70 он гэдэг энэ компани одоо барьж байгуулад эндээ одоо ингээд өнөөдөр энэ ажил үйлсээ дэлгэрүүлээд энэ олон сайхан хамт олонтойгоо ингээд явж байгаадаа би бас их баярлж явдгийн шүү. Энэ бас тэгээд надад их өгөөж өгсөн дэнж ийм сайхан нутаг юм аа л гэж би боддгийг. Би чинь бол яг нь ер нь бага насаа бол хөдөө өссөн энэ Улаанбаатар хотод орж ирээд одоо 50 шахам жил болж шүү дээ. Тэгээд энэ дэнж дээр бол би одоо залуу насаач энэ одоо өөрийнхөө ажил амьдралын энэ цаг үеийг ч гэсэн бас өнгөрөөж явах юм одоо учир тавилантай юм байж тээ гэж би бас их бахархаж явдгийн шүү дээ.
Цэрэн гавагийн Жигдэн Монгол улсын НЯГТЛАН бодох бүртгэл санхүүгийн салбарт 50 шахам жил тасралтгүй ажиллаж энэ салбарын хөгжлийн төлөө бүхий л амьдралаа зориулсан. Монгол улсад аудитын цоошин тогтолцооны тулгын чулууг тавьж үүсгэн хөгжүүлэхэд онцгой гавьяа байгуулсныг Монгол улсын төр засаг өндрөөрөмлөж Монгол улсын гавьяат эдийн засагч хэмээх эрхэм шагналыг хүртээсэн. Төвшин алдрыг шүтэж нуруу тэгшин ачааг тэсэ нүхти турун данхалан шамдаач нүмүр түшгийн ачлал түгэсэ Аллаван аудитала Malda oldun auditik Magnaj dursa hayro Okan baduli çansanimech Uçiri mengan halbag tatsa Orla khirdimin çadalani Учигим сан хиллэхэг тахайлса Аллаван аудиталаван гинайду Манга олдон аудитик Магнач дурса хайлбу Халднэгдэж мөргөгийн хаяг телэсэ үнэний тулгуур ясан дитгэж үеси сайхан замыг туласаа Аллаван аудит далаван гинайду Malda oldun auditik Magnaj dursa hayro Aldavan audit dalavan ginaydo Malda oldun auditik Magnaj dursa hayro Magnaj dursa hayro